Эхнэрийнхээ жирэмсэн үед нөхөр нь юу хийх ёстой вэ? Энэ бол зөвхөн эмэгтэй хүнд төдийгүй эрэгтэй хүнд хэцүү. Эрэгтэйчүүдийн хувьд бол хэцүү зүйл нь эхнэртэй юу болж байгааг, үүнтэй юу хийхээ сайн ойлгодоггүй явдал юм. Чиний эмэгтэй одоо амьдралынхаа хамгийн гайхалтай, онцгой мэд үеүүдийн нэгийг туулж байгааг санаарай. Түүний бие сэтгэл хөдлөл хувьсаж байна. Сэтгэлийн байдал, сонголт, зуршлууд нь өөрчлөгдөж болно. Та уулыг хөдөлгөх шаардлагагүй. Зүгээр л хамт байгаарай. Жирэмсэн үед эмэгтэй хүний даавар эрс өөрчлөгддөг. Энэ нь түүнийг ууртай болгох боломжтой. Түүнтэй хэрэлдэхгүй байхыг хичээ. Энэ бол түр зуурын үзэгдэл. Жирэмслэлт нь амархан, ид шид, гайхамшигт болно гэж бүү найд. Зарим эмэгтэйчүүдэд энэ үеийг хялбар даван туулдагч маш их төгшүүр айдас мэдэрдгүүд нь бас бий. Хэрв тэр анх удаа жирэмсэн бол тэр чам шиг. Юу хүлээхээ мэдэхгүй. Түүнтэй хамт эмэгтэйчүүдийн эмнэлэг, үзлэг, хит авин шинжилгээнд очоорой. Тэр чиний дэмжлэгийг мэдрэх болно. Харин чи олон чухал зүйлийг мэдэх болно. Эхнэр тань яг одоо эрүүл мэндийн хувьд хүнд хэцүү үеийг туулж магадгүй бөгөөд хэрв та өмнө нь ийм зүйл хийж байгаагүй бол одоо түүнийг машинаас буух үед таны гар зайлшгүй хэрэг болно. Сүүлийн 3 сарын хугацаанд түүнд гутал өмсөх, шатаар гарах, дэлгүүр рүү явхад хэцүү байх болно. Энэ үеийг аль болох 50 тухтай байлгах хэрэгтэй. Одоо та аль болох цагийг хамтдаа өнгөрүүлээрэй. Болцоонд явж зугаалж ярилцаж байгаарай. Удахгүй танай гэр бүл шин түвшинд шилжих болно. Тиймээс хамтдаа хийж амжаагүй төлөвлөсөн бүхнийг хийх цаг нь болсон. За, хамгийн сонирхолтой асуултуудын нэг. Хамтдаа төрөх талаар юу хэлэх вэ? Та хоёр л шийднэ. Юу ч гэсэн бэлтгэх цагтай байхын тулд энэ асуудлыг урьдчилан ярилцаарай.